За баруун бүстэй хөдөө жоохон мэрэгжлийн бэлтгэж гиснээ түүхт 80 жилийн энэ жил тохиож байна. Түүх энэ хугацаанд бол тус сургуулийн эрдэмтэн судлаачид багш нар маань олон арван судалгаа шинжилгээний ажлыг гүйцэтгэж, нутагтсан сорт, ирээдүйдээ сортоо баталгаажуулах, малын үүдрэг угсааг сайжруулах чиглэлээр судалгаа шинжилгээний ажлыг гүйцэтгэж, үр дүнгээ танилцуулж ирсэн ийм түүхтэй сайхан уламжлалттай сургууль юм аа. Түүх дааг тохиолдуулсан манай сургууль нь олон улсын эрдэмтэнчлэгийн хурлыг 9 сарын 3 зохион байгуулахаар төлөвлөж бэлтгэл ажиллагаа хангаад байна. 80 жилийн хөгжлийн түүхийг бүтээлцэн үе үеийн багш ажиллагсад эрдэмтэн судлаачид, төмсөгчид, төгсөгч та бүхнийгээ ой арга хэмжээндээ хүрэлцэн ирэхийг урьж байна.